Тулгуу тэрвэсэн байгуулагдсан 2229 жилийн их Монгол Улс байгуулагдсан 814 ардын хорьсолын 99 жилийн хоёр наадмын хүч түүхийн барилдааны 6-гийн давааны аман увсан байдлыг танилцуулъя. Увс аймгийн Овд сумын Риас Сүхбаатар аймгийн онцгой байдлын хэлтсийн бах улсын аварга Намсраажавын Батзуур түүхийн барилдааны 6-гийн даваанд Увс аймгийн Тэс сумын Риа Тувснуур галын бөх аймгийн арсан Цэдэн Даржийн Мөнхбаярыг Увс аймгийн Давс сумын Риа Тулааны дөрөв салгай станц Тест компани газар төрийн бөх улсын арсан дөрвийн бүрэн төвс түүхийн барилдааны 6-гийн даваанд Архангай аймгийн Хайрхансан Риа Түүх аймгийн арсан Оюунбаатарын Мөнх-Эрдэнэ Архангай аймгийн Булгансан Риа Талдар спортын Алтан дорнод Монгол компани бүхэлх дэвжээний улсын арсан Эрдэнэцэмбимбийн Пүрэв дагуу түүхийн барилдааны 6-гийн даваанд Завхан аймгийн Баян Тэс сумын Риа Түүх аймгийн арсан Шархүүгийн Пүрэв гардыг Овд аймгийн Чанд өмсөн Риа тонцгой байдлын Чаврагч спорт Тонооны улсын зам Баатар хүүгийн Пүрэв сайхан бүхийн барилдааны 6-гийн даваанд Баян-Элгээ аймгийн Дэлүнсэн Риа Дэлгийн хүчтэн бүхийн дэвжээний аймгийн арсан Норнооны Мастап баг. Архангай аймгийн Цэнхэрсэн Ариат нутгийн буян группийн бүх улсын арцах мэгүүрийн Бадарч бүхийн барилдааны 6-гийн даваанд Булган аймгийн Хурдаг өндөрсөн Ариат бүхийн Саамжуда барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн арсан утгийн цогцорлыг Өвөнговь аймгийн хан онгорсон Ариат энхийн сахиулах 350 дугаар анги Ажнах федерацийн бүх улсын элсэн Цэзэн Бадрын Одбаяр бүхийн барилдааны 6-гийн даваанд Завхан аймгийн Отгон сумын Ариат Аян бүхийн дэвжээний цэргийн арсан тэрмэнхийн Дэвэр Доржийг Шилэнгэ аймгийн Цагаан нуурсан Ариат аварга Баян тэнгэрийн сургуулийн бүх улсын нэчин Баяр сайхны Орхон баяр бүхийн барилдааны 6-гийн даваанд Баянхонгор аймгийн Могцсон Ариат хилчин спортын хороо хэлийн цэргийн 208 дугаар анги Онгор нутаг бүхийн дэвжээний аймгийн арсан Батзуурын Баторшихыг амлаж авч Архангай аймгийн Бат цэнгэрсэн Ариат Сокол компани аймгийн арсан Батзүүхийн Зоригбаатар Төв аймгийн өндөр ширээсэн Ариат Гүнжин бүхийн дэвжээний аймгийн арсан Доржандын хүдэр булга нарыг хэн ч амлахгүйгээр тунан барилдахаар боллоо.